За сайн уустай өрхөн мөндөд үзвчтэй старт тестер та бүхэндээ 7 өнөг үрдэг. Хөгжөөнд цингэнд чанга шинэ нэвтрүүлгийн шинэхэн дугаар та бүхэндээ өрхөд бэлэн болсон байна. Ингээд энэ удаагийн дугаарт орж байгаа оролцогчтой хамтаа үлээ авч үзцгээе. Эхний багт банкны нэрэд хамтлагийн гишүүн Санжа тэнүүнаар хүлцэн ирсэн байна. За, хоёрдугаар багт юу вэ гэхээр дуучин хишигдлээ. Дуучин зойроноор хүлцэн ирсэн байна. За. За, сонь сайхан юу вэ? Нэгтлээ нэвтрүүлэг хийхээс өмнө бас уран бүтээлээс нь найзуудаас асуувал зүгээр юм болов уу гэж бодлаа. Сонь сайхан юутай байна? Шинэ шинэ уран бүтээлүүдээс яаж үзэгчтэй төлөв? Шинтлээс үүдэх ханаа. Тий, тий. Сүүл чиний нүдэр гээд нэг шинэ дуу гарсан. Тэгээд арай бас өөрөө бивдээр нэг жоохон шинэлэг юм хийх гэж ярьсан. За, хангэрэг багт. Манай хөтлөлд яг тэ тус тустай амжилттай өөрсдөө хүмүүдийг ингэж ажиллаа хийлээ шээ. Сайхан Mad Max дарчад. За. За би шууд нэвтрүүлгийнхаа төрмийг та бүхэнд тайлбарлая. За яах вэ гэхээр зэрэг би эндээс манай нэвтрүүлгийн хамтрагч Choi Hands-ны жигвчийг та бүхэнд өгнө. За тэгэхээр би эндээс өөрөө дуу тавиад энэ жигвчийг хин нэгэн зүүн наа тэгэнгүүд мэдээч хэрэгж ойлгохгүй юу сонсохдохгүй. За тэгэнгүүд нөгөө хүн амныхаа хайцгаар хэлнэ. За ингээд амныхын хайцыг харж агаад нийтдээ 3 үеийн турш хин нь илүү олон үгийг та тэр багийн төрөөс ойлгочих юм байгаа. За тэгээ мэдээч хэрэг гараа өдгөөж болохгүй. Нэг үе дээр 3 минутын турш үргэлжлэнэ. За тэгээд 3 минутын турш нэг үе дээр 3 үгийг алгасах хэрэгтэй. За ингээд цааштай болвол 3 үгээ алгасан бол ерөөсө ирэх байхгүй. Тэгээд тэр үгээ ингээд танаал. За ингээд хамтдаа хэлцгээе. Манай 1-р багт нь Панк Рэп Памтлгийн Тэнүү Санжа. За үзэгчдээ манай ихний шат маань эхлэхэд бид болоод 1-р баг байна гарч ирсэн байна. За эхлээд бол Санжа жигвчийг зүйлсэн байна. За нэг зүйлийг хэлэхэд өчтэй болж өгвөл хэлээд авах хэрэгтэй. А ямар нэгэн байдлаар амныхны айцыг харж байгаа л хэлээд байвал юу нэрч ирэх болохгүй байсан ч юм бэ. Болохгүй байсан ч хэл хэрэгтэй. За эхэлцгээе. Цаг гарсан. Амгийн ихний хэлэх үг зуурмаг. Зуурмаг. Зуур мак шуу зур шуу зур мак мак зур мак бача за нэг үг ялгсан дараагийн үг цөцгий ямар үг гараад ирвэ цөцгий тохил цөцгий хинжинго цуцки сори цуцки төрдөх хэл цуцки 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 за цуцки гэдэг үг бас дараагийнхан давсаг асууж тэнүүнэд байгаа штэ давсаг Тавцаг. Дөгчин, дөгчин. Саг. Дөгчин штэ. Тавцаг. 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 Тавцаг гэж үг өгөөд юм уу? Тав. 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 Тавцаг. Тавцаг. Саг. Таунцаг. Таунцаг гэсэн юм уу? Бас байна. Зөв шууд алдсан ч болно. Таунцаг. За алдсан одоо дараагийнх нь таахаас өөр аргагүй болсон. Тамхилах уу? Зөв алдсан одоо ямар ч алдсах хэрэг байхгүй. Одоо заавал таах уу юу вэ гэхээр данс гинэ данс. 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 Тах. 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 Та та данс. Да. За нэг минут. Нэг минут үлдсэн байна. Данс. Дахил. Данс. Дацаг. Данс. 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 Гэ данс, данс тооцоо бодсон шүү дээ. Данс. Данс. Данс юу гэнэ? Данс тооцоо бодсон шүү дээ ингээд. Мөнгөө тооцоо данс. Надаа амир муухай байлаа. Би нэг ч үг таахгүй шүү. А, та, ис, данс. Тэвэж яа.
Гомбочтой боохоч. Э, наа хар нэвтрүүлэг байна. Данс. Данс. Сайн оо. Данс. Эмгэ. Багас оч. Данс та ойлгол ойлгол ойлгол. Данс гараараа тайлбарлая одоо болио. Ганц унтаа ядаж. Данс. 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 Данс хоцо. Данс хоцо. Мөнгө. За сайн тоцсон. Данс. Юу ч сонсогдгүй биш. Данс хэлэх үг байсан. За хамгийн ихний хэлэх үг зуур мөнгө гэдэг үг байсан. Юу? Зуур мөнгөийг таасангөө дараагийнх нь цөцгий. Цөцгий. За дараагийнх нь давсаг гэсэн үг байсан байна. Давсаг ээ. Давсаг. За за баярлалаа үзэгчдээ манай 1-р баг маань 1-р үе дээрээ гарч ирээд нэг ч үгийг таасангөө. За энэ бол анхны тохиолдол баг байлаа та. Тэгээ 2-р баг маань гарч ирээд эхний үгээ таахад бэлэн болсон байна. Хамгийн эхний хэлэх үг эмлэг. Эмнэлэг. Эмлэг. Эмлэг. За сайн байна. Дараагийнх сансар. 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 Захирал сансар. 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 Гур хэвчээ. Сансар. Сансар. Трэш. Трэш бай гэж ямар ч үг байхгүй. За дараагийн үг эрүү. Эрүү. Эрүү рүү. Эрүү. Эрүү. За сайн байна. Дараагийнх нь тарих. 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 Сайн байна. За дараагийн хэлхүүг э. Э. А. А. Э. Аан. Э. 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 А. Э. А. Ясто гэж монгол хүн байхгүй шүү дээ. Аа мод. Аа мод. Аа мод. Аа яг аа мод. Аа шүү дээ. Аа. Аа. Аа баярлалаа. Дараагийн үг байгаль. Байгаль. Баяр. Байгаль. Кани. Байгаль. Гаж. Тэн. Тэн. Байгаль. Хей. Багс. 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 Кина. Багс бьюти спа. Энэ. Багс. Хамрис. Хамрис. Багс. Ахс. Ахс. Арахих нь цайв. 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 Тэв. Цайв. Бүч. Цайв. Сахар. Цайв. Цэ. А. Вэ. Ямар утгагүй. Данс. Тэв. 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 Нохо. Юу тийм байх вэ? Тэв. Тэв. За одоо халамсгыг яагаад шүү? Дахиих нь од. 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 А. А. Од. Од. Ээ. Ат. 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 За 1-р баг маань ашигтлаа маань маш олон Монголын битгэл дэлхийн үгсийн санд байхгүй. Айгуугаа олон өгнүүдийг ямар ч үйл хөдөлгөөнгөөр ингэж байгаа таалаа. За маш их баярлаа. За ингээд дараагийн үг төсөхийн 2-р үдээр яах вэ гэхлээр зэрэг ингэнэ. Гадаад өгнүүдийг хэлнэ. Гэтэ энэ бол хаа намаггүй гадаад өгнүүдийг мэдээж хэлэхгүй. А Монголдо хэлээд заншичихсан. Бид бүхний нөгөө плет гэж юм уу, трэлебус гэдэг юм уу. Эмэрхүүгнүүдийг хэлэх хэрэгтэй байгаа. За хэлсэн. За хэлээд авахад. Аа.
гадаад үгээ хэлээд байхад монгол үг хэлэх юм бол одоо яадаг юм бэлээ тий. Бараг хэлэх багтаа. За хэлцгээ хамгийн ихний хэлбүг селфи. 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 А селфи. Ай сайн байна. За нэг үг таасан дараагийн крант. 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 Ка ка. Крант. Яа! Крант. Хилээд хилээд. Крант. Крант. Хилээд хилээд. Гадаад үү? Ааха. Крант. Акс. Крант. Акс шүү. Крант. Дота дотагийн дотагийн акс гэдэг. За, нэг үгийг алгасан дараагийнх нь градус. Градус. Яагаад гээ хагаад хэлээд байгаа юм бэ? Градус. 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 Йоо. За, сайн байна. Дараагийнх салфетик. Салфетка. Салфетка. Амархан уу? Сайн байна. Тилко. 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 Сайн байна. Тролейбус. Тролейбус. Ямар уу тийм бэ? Тролейбус. Хоттой ли? Тролейбус. Тролейбус. За, сайн байна. Фракц. Фракт. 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 Францис. Фракт. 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 Ай, дискуссия гараад ирэхгүй. Фракт. Фракт. Крю. Fuck you, гэдэг үү? Fuck you. Крю. Фракт. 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 За, дараагийнх нь. Я, дараагийн хэлбэр синдром. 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 За, финал ажилт ээ. За, алдсан ч болно шүү. За, алдсан трактор. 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 Тэ, тэ. Тэ. За, энэ бол яаж хэлцүүг байна. Так. Трак. А зүг зүг зүг. Трактор. Тор. Трактор. Трактор. Транс. Трак. Транс. Трак. К. К. Ири. Ири. Трак. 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 За. За, адас жоо, адас жоо. За, одоо дахиад адас хөрөх. Одоо бол шампун гэдэг үг бай. Шампун. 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 За, сайн байна. Дараагийн үг шампансэг. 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 Яа, сайн байна. За, нийтдээ. Оо, гомдлын үгэнд дуршгүй маш олон үгнүүдийг таасан. За, та чадаг үгнүүд юу байсан бэ гэхээр тэрко гэдэг үгнүүд таахгүй лөө. Таачлаа. За, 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 маш их баярлалаа юу гэсэн. Эндээс хараад эрэгэд байсан. Хоёрдугаар баг маань одоо гарч ирээд Монгол үгнүүд хэрхий яаж таах вэ гэдгийг хараад хэрэгтэй. Хизээч хаанаас ч хүүхдтэйг ойр байж холбогдох боломжтой боллоо. GPS бүхий цаг нь таны гар утасны аппликейшнтэй холбогдсон ажиллах бөгөөд та хүүхдийнхээ бүтэн өдрийн турш явсан газрын тэмдэглэлийг харж, дуудлага хийж ярих боломжтой. Таны гэр бүлийн ухаалаг найз. За, манай хоёр дахь үедээр яг хараа инглийн зэрэг одоо манай зорь минь өөрөө жигчээ зүгөөд шиглаа манд таалгана. За, окей. Жичгүү уралтаа хүн яагаад байгаа шүү дэгдэх бай. Би сайн нэг хитэрэн тийж аа. Би зорьогоос тийм асуумаар байна да. Юу дахиад хэлтэй? Сансар гэдэг үзүүлэлтэй. Сансар гэсэн. Гүр аргачаа гэдэг гама дондор. За, за, маш их баярлалаа. Шууд хоёр дахь удаа эхлэцгээе. Амар чалт юм байна. Гүр аргачаа. За, хэлцгээе. А, нэгдүгээр баг дээр бол бас хангалттай одоо үгийг таасаа гэж бодож байна. За, хамгийн ихний таах үг эмблем. Эмблем. Шоу чанга гэж бодож байна. Эмблем. Эмблем. Оо, сайн байна. Дараагийнх нь. Шок. Чанг чанг. Шок. Шок. Цогцос. Хатаад үг. Энэ явж байгаа бол амар цогцос гэсэн чинь. Шок. Шок.
Шок. Шок. Шок. Заагсан. За нэг хоёр. А тийм гад. За дараагийнх нь. А гадаад өгнөд үстэй. Дараагийнх нь sex. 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 Дэдэрэ. Sex. Sex. Nice. Sex. Sex. Ассэн. Sex. Ой. Хараа куша. Тэр дараагийнх нь супер. Супер супер. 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 Тэрса мен дараагийнх нь сарпан гэдэг. Сарпан. Сарпан. Тампон. Таамсаг тампон. Үгүй сарпан. Шампан. Сарпан. Шампан. Сарпан. Заагс. Заалгасан, алгасан. За дараагийнх нь балиус. Балиус. Намхоо гоо. Намхоо гоо. Нитрүүлэг. Балиус. Яагаад нитрүүлэг болчих жоо бай надад ч юм. Балиус. Балруулаг. Яа, өөдөс ирдэж хэлээ. Балиус. Балиус. Бидот, бидот. Яруу дэвч. Бэй. За замаач яваа, дрийг үзээ, дрийг үзээ. Балиус. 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 За алгасууд дахиад ирэх байхгүй шүү. За. Гүү гүү одоо алгасаа тэгээд дараа нь ирэх байхгүй. Аа. Энийг алгасаа. Балиус. Балиус. Сүм оо тэгээд. Балиус. Аха. Балиус. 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 Та. Юу ч лээ. Балиус. Бадрууд. Балиус. Ис ис балиус. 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 Ис ис ис. Балиус. Ис ис ис. Ис. Яа. Балиус. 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 За болио шууд алгасан. За. Балиус биш. Балиус таа массаж. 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 Одоо алгас хэрэг байхгүй. Массаж. Массаж. За за би таахгүй юм байна. Массаж. Массаж. Пандас. Массаж. За за болио. Массаж. Массаж. А, дараа дэхгүй шүү. За, дараагийнх нь конкурс. Пандас. Конкурс. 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 Амин шиг бодлоо хийж байгаа. За, одоо хэл. Хата хэл. Хэл. Конкурс. Хийчихээ. Юу, яасан? Конкурс. За, цаг дууссан, цаг дууссан. Конкурс. Хараа. Конкурс. Яа. Балиус. Балиус. Би бүр бодсон. Манай балиус. Балиус гэдэг ингэж байхгүй юм шиг. Зараа балиус гэж хэлдэм шүү. Тийм. Бүгд таагт юм биш үү балиус. Хөдөө хөдөө юм уу яа. Тийм. За маш их баярлалаа. Гэхдээ болоод манай 2 дугаар баг маань 1 дугаар үе дээрээ үг тасан, 2 дугаар үе дээрээ бас үг тасан гэж бас их тийм чухал асуудал шүү дээ. За одоо хараа хамтдаа ингэ 3 дугаар үе дээрээ 3 дугаар үе дээр болохоор Монгол хүмүүс тэр нь одоо холбоо өгнө гэж чинь. За би шигтээгаас нэг үг асууя. Аа түрүү айгүй их гадаад үгнүүдийг хэлээд их ямар ямар шин шин үгнүүдийг бүтээсэн бэ? Тэрнээсээ болоод ч тэр нэг гаас аяг. Гүй дээ нэг амны хайрцагаар уншихаар л угаса компресс нэ блэфт гэдэг байгаа байхгүй байна тийм. Би яг ингэчгээр чи одоо чиний үг хэлтэ зүгээр ингээд алшгүйшүүл. Юу сэт юм гоо. Яа. Үзэгчтэй манай нэвтрүүлгийн хамгийн сүүлийн үеийн хамгийн ихний оролцогч дөрөнгө гарч ирээд эхлээд бэлэн болсон байна. За 3 дугаар үедээр яах вэ гэхээр зэрэг холбоо өгнүүдийг хэлнэ. За энэ дундаа мэдээч хэрэг дандаа монгол өгнүүд байгаа. За 3 дугаар үедээр холбоо өгнүүдээр маш их олон үгийг таадсан шүү. Ягаад гэвэл нэг үгийг нь таасан байгаа нөгөөдх нь утгыг нь ингээд агуулаа хөөгд олчих. Жишээний байраар хамгийн олон үгийг таадаг үе бол 3 дугаар үе байдаг. За эхлээд бэлэн болсон хамгийн ихний таах үг баримтат кино. Баримтат кино. Баримтат кино. Амрах уу гэн амрах уу гэн кино ийм үгээр аа кино тико кино тико кино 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 сот баримтат кино гэдэг юм кино тико кино баримтат кино тико кино но кино ийм амрах уу гээг үү да тэр үнэ баримтат кино баримтат кино
ямар ч юм чаа. Тэгээ байли аха. Баримтд кино. Баримт ч. Ай, баримтд кино. Кино. Баримт. Яа. Баримтд кино. Тэгээ байли. Байли. Ийм амархан үгүй шүү дээ. Баримт. Баримт. Заалгсан. Дараагийнх нь уус бутлагч. Ус. Ус. Ус буцалгагч. Ус буцалгагч. Эй, сайн байна. Дараагийнх нь баян тансаг. Баян. Байка, баян. Сайхан самбуу. Баян. Баян. Бүр арахчаа гэж. Баян. Аа, гараад ирэхүү. Баян. Мөнг. Юу ч хайтай. Баян тансаг. Баян тансаг. Таныг алгасвал дараагийнх нь арай амархан үг байна. Биш ээ. За хоёр үгээр гаргасан. Найд нөхөд. Найд нөхөд. Найд. Дээс. Чи дээстэй найзтай гараа. Найд. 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 Миний найд. Миний найд. Найд нөхөд. Найд нөхөд. За. Найд нөхөд. Найд нөхөд. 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 За сайн байна. Найд нөхөд дараагийнх нь холбоо үг. Холбоо үг. Холбоо. Сайн байна. Морин тэрэг. Морин тэрэг. Морь. Морь. Морны. Морин тэрэг. Дил. Морин тэрэг. Морин тэрэг. Морин. Морны хил. Тэрэг. Тэрэг. Морны хил. Тэрэг. Тэрэг. Морин тэрэг. Морин тэрэг. А. Морин хил. Морин хуу. Тэрэг биш. Ой, гараа байна, гараа байна. Морин тэрэг. Морин тэрэг. Морин тэрэг. Морны хил. За. Тэрэг. Морин тэрэг ингээ тэрэг. Тэрэг. Тэрэг биш. Тэрэг гээгүү. Чи сай тэрэг гээгүү. Чи өөрөө тэрэг. Тэрэг. Гай хэлчихв. Яарчвал тэнэгсэн даа. Би гай. Угс гай явж байгаа. Тэр амгийн гоё. За дараагийн. За одоо алгасах хэрэг байхгүй. Хар цагаан. Хар цагаан. Хар цагаан. Хар цагаан. Сайн байна. Дараагийн зүг номын сан. Номын сан. Номын сан. Номын сан. Сайн байна. Дараагийнх нь эргэн тойрон. Эргэн тойрон. Иргэн тойрон. Сайн байна. Шорон зам. Шорон зам. Шорон зам. Сайн байна. Өдөр шөн. Өдөр шөн. Өдөр шөн. Хөдөөний. Өдөр шөн. Өдөр. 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 За цаг болсон, цаг болсон, цаг болсон. За хамгийн сүүлийн үг өдөр шөн гэсэн үг байсан байна. За мэшиг байтал одоо яах вэ гэхээр зэрэг манай 2 дугаар баг минь гарч ирээд 3 дугаар үг дээрээ хідэн хэрхэн олон үг таагаас шалтгаалаад манай ялагч маань ерэн тодорхой болох байгаа. За хамтдаа шууд 2 дугаар багаа тайлсан авч байна. За эхний хэлхүүг эсэлтийн шалгалт. Эсэлтийн шалгалт. Амар хүлээж авчихсан шүү. Эсэлтийн шалгалт. Эмэргэшн. Эсэлтийн шалгалт. Эсэлтийн шалгалт. Эсний нүд. Эсэлтийн шалгалт. Эсний нүд уран сайхныг нь. Яг их гэлгүй өдрийн хоол. Өдрийн хоол. Өдрийн хоол. Цан хоёр. Өдрийн хоол. Өдрийн хоол. Хоол. Өдрийн зай. Өдрийн зай. Хоол. Өдрийн хоол. Өдрийн хоол. Хоо өдрийн өглөөний өдрийн арайны эй ай өдрийн эй өдрийн хоол оозин бэл оозин бэдэн оозин бэл оозин бэл оозин бэл бэл зөв яа сайн байна оозин бэл дараагийнх нь арих дарс арих дарс Арих дарс. Арих дарс. Арих. Гараа өгөхгүй шүү. Дарс. Арих дарс. Дарс. А холбоо штэ арих дарс. За сайн байна арих дарс. Ату мал. Ату мал. Ату мал. Ату. Мал. Ату там гэж юу? Ату. Мал мал. За сайн байна сайн байна сайн байна. Дараагийнхан дэлхийн ертөнц. Дэлхийн ертөнц. Дэлхийн ертөнц. Сансар гараг. Юм бол
Ой, угас хамаа. Гүр аргачаа гэж. Дэлхи ертөнд. Гүр аргачаа. Дэл хи хи. Дэлхи. Ай! Ертөнд. Ерөөсө. Ертөнд. Ертөсө. Ерөндөг. Дэлхи. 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 Ямарч. Дэлхи ертөнд. Яй, за замба. Сахал самба. Сахал самба. Сахал самба. Саша Миша. Саша Миша гэж Монгол үгтэй чаас байхгүй. Самба. Сахал самба. Шамба. Самба. Ямба. Самба. Сахал сахал. Самба. Сахус. Самба. Сахал тус. Сахал тус юм уу? Самба сахал самба я гойс я гоя за дараагийнх нь эрүүл мэнд эрүүл мэнд эрүүл нөрөө за цагдсан цагдсан сахал самба сахал дүүсэн гинэ за энэ хамгийн сүүлийн үг бол юу гэнэ эрүүл нөрөө эрүүл нөрөө биш энэ бол эрүүл мэнд гэсэн үг байсан за маш их баярлалаа за тэгээд өөртөө нэг тоглож өмнө үзчихсэн нь за тэгээд үзүүлэлт ороод үзчихсэн яг бас зурагтаар харах хоёр утга учиртай ондол байна. Яг юу нь бол хэцүү юм бэ? Яг энэ чихч нь өөрөө чихээс сайн чигээрээс их их таацсан уу яцсан. Тэрийг бол тэрийг бол одоо манай тийм дүнгийн бичээд сууж байгаа юм байна одоо чи. Тэгэх хаа за баярлалаа. Хизээч хаанаас ч хүүхдтэйгээ ойр байж холбогдох боломжтой боллоо. GPS бүхий цаг нь таны гар утасны аппликейшнтай холбогдсон ажиллах бөгөөд та хүүхдийнхээ бүтэн өдрийн турш явсан газрын тэмдэглэлийг харж, дуудлага хийж ярих боломжтой. Таны гэр бүлийн ухаалаг найз. Яг үүдтэй шанх шинэний нэвтрүүлэг маань энэ бүрээд өндөрлөж байна. За тэгээд миний гарт л яг одоо дүн байна. За юм байна. Эдгээр үедээр 1-р баг боёо тэмүүл санжаа нар маань нийт хэдүү бүр тасныг бол хэлэлцүү мэдж байгаа. Хэдий. Агаа үштэй. Яа гэж таасан. За. Агаа гүмө. Агаа гүлээ. За 2-р үедээр булангуудлаан зэрэг шууд 7 үе тасан байна. Шууд. Шууд 7 үе тасан. За тэнгууд 2-р баг маань 1-р үедээр 4 үе тасан. За харин 2-р үедээр 2 үе тасан. Ингээд 7-6-ын хэсэгт болсон бол 3-р үедээр 1-р баг нийтдээ 7 үе тасан байна. За харин гişig далаа зөвхөн маань нийлээд 6 үеийн тагаад 14 12-ийн хязгаартаагаар 1-р баг маань ядарч уусан байна. За баяр үргэлж. Таяа. Нийт гэж чинь юу вэ? За ингэж. За ингэж манай нэвтрүүлгийн хамтрагч дөнгөж та бүхний сонсон шоу хэнсэн дээр Монгол брэнд байна. Ажилтг байгаа. За тэгээд энэхүү чихчиг худалдан авах их юм бичгийг төрүүлсэн багтаа өгч байна. Нийтдээ 40,000 төгрөгийн хөнгөлөлтэй хэрэгсэл. Аа баярлалаа. Тэгээд нөгөө инээх бэлгэлсэн багтаа яах юм бол. Манай нэвтрүүлгийн хүмүүс гэж байна. За харин 2-р болсон баг маань 2-р болсон багтаа мөн бас их юм чиг юм аа. За тэгээд хэрэв та бүхэн энэхүү чихчиг авахыг хүсэж байвал дөрвөн замын мэдээлэл бүтээрээс бүлгэн очиод шоу хийх юм байна. Тэнд байх юм байна. Тэгэхээр шоу хийхний илүүрээс нь очиод өөрийн хөнгөлтийн их юм бичгийг үзүүлээд тэгээд чихвч хөдлөж явах боломжтой байгаа. За ингээд нэвтрүүлэг маань оролцсон банк рэп болон дуучин зайрын дуучин шиглэл амтны маш их баярлалаа. Ингээд дараагийн шаг шинээр гээд уулзгаа. Баярлалаа.